ингээд наривчлаад харвал хөдөө орон нутгаа давхар дээлтэй болгож эхлэх гэж байна л гэсэн санаа агуулдаг байгаа байхгүй. Бидний давхар дээллийн тухай яриа л хийдэг шүү дээ. Энэ асуудал яагаад гарч ирсэн бэ гэхээр гүйцэх засгийн ажиллаж байгаа улсууд нь төлөөллийнхээ байгууллагад олох болчлоо гэдгээс л энэ хууль гар энэ одоо хуульнаас төрийн албан хаагч чинь авч яах асуудал гарч ирсэн юм билээ. Тэгэхээр нэг талаараа бид нар буцаад ухралт хийдэг л ийм л одоо зүйл болчвол гэж би хараад байна л да. Тэгэхгүй гэхээр хөдөө орон нутгад бол ялангуяа суман дээр төрийн албан хаагч нар өрсөлдөхгүй болоод ирэхээр одоо чанаргүй боллоо, дандаа бизнес эрхэлж байгаа улсууд иргэдийн хурлын төлөөллийн байгууллагыг бүрдүүлдэг боллоо гэсэн ийм шүүмжил байгаа юм. Гэтэл энэ бүгдийг бид нар бас хилцүүлгийн явцад бас бодно үү. Нэг зүйлийг сая оюун эрдэнэ гишүүн асуулт дээр энэ дэр би бүр тодорхой хариулт авъя гэж бодод байхгүй юу. Намуудын нэр дэвшүүлсэн төрийн одоо захиргааны байгууллагын албан хаагчид иргэдийн төлөөлөх гишүүн хурлыг 100% бүрдүүлчихвэл одоо хэнийн ажиллаа өгөх вэ? Ялангуяа аймаг дээр яаж зохицуулах вэ? Ажиллаа өгөх болно шүү дээ. 3-1 одоо нөгөө төрийн захиргааны албан хаагчиг нам дэвшүүлж болно шүү дээ одоо. Гэтэл тэд нар одоо жишээлбэл 100% болчлоо гэж бодъё. Нөгөө нам намаас гарч ирсэн нөхдөд нь төрийн албан хаагчтарнд гараад ирлээ гэж бодъё. Тэгвэл одоо 3-1 болгохын тулд хэнийн ажиллаа өгөх вэ? Энийг одоо яаж зохицуулах вэ? Яг л аймгийн иргэдийн хурал чинь төсөв байдаггүй юм. Цалин байдаггүй шахуу. За нэг цалин гэдэг одоо яадаг юм бөөм. Ямар ч гэсэн хангамжлаа байдаггүй юм билэ. Тэгэхээр давхар дээлтэй байхыг л бодно да цаадч. Тэгээ энийг одоо яаж зохицуулах юм байгаа. Энийг юу гэж бодсон юм бэ? Амко цад хариулъя. За 100% нэг намын ял байгуулчвал яах вэ гэдэг асуулт. За. Тэр тэгэх юм бол тухайн өдөр орон нутгийн одоо удирдлагын шийдлийн асуудал шүү дээ. Би харин нэг зүйл хэлээд 3-1 байж болно л гэдэг заалт оруулж байгаа. Тэрнээс заавал байна гэсэн заалт бол байхгүй байна. Авсан суудлынхаа 3-1 байх. Тэгэхээр нийт дөнгөрийн 3-1 болно шүү. За, Ж Батэрдэн гишүүн.